Өөрийн цагаан гэгээнээс эхлэн үчийн бүрийн хүртэл нийслэл хотын хог гудамж талбайг цэвэрлэн хүйтний үйлдвэрт эргэн та биднийг халтарж унахаас сэргийлэн цаг наргүй ажиллаж хөдөлмөрлөж байдаг хүмүүс бол яах аргагүй тогтчил үйлчилгээний компани ажилтнууд юм а. Энэ удаагийн амралтын өдрөөрөө үзэгч та бүхэндээ хүрч байгаа энэхүү баярын дугаартаа бид Чингэлтэй дүүргийн тогтчил үйлчилгээний компанид асралтгүй 12 жил ажиллаж байгаа эрхмийг онцолсон юм а. Сайн байна хаа, сайхан үйлчилж гинэ үү? Сайхан үйлчилж байна. TV8 телевиз тол мэдээлэл хөтөлбөрийн хамт олноос өнөөдрөөс бүх нийтийн амралтын өдөр бас шинэ он гарахад баярын өдрөд өгсөн байгаа учраас бас ажил хөдөлмөр эрхэлж байгаа хүмүүсээ бас баярлуулъя гэж зорилцсон сэтгэлийн бэлэг бариад явж байгаа юм аа. За. Тий. Та ингэж үзэгчтэй өөрийгөө танилцуулахгүй юу? Би одоо энэ Чингэлтэй дүүргийн тогтцол компани үйлчлэгч мөнгө үйгдэг хүн байна. Одоо энэ Чингэлтэй дүүргийнхаа тогтцол үйлчлэгээний компанид 12 дахь жилдээ ажиллаж байна. Тэгээд одоо бүх нийтийн амралтын өдөр одоо ингээд баярын өдөр ингээд бид нэр ингээд ажиллаа хийгээ ингээд баярлж байгаад үнэхээр сайхан байна. Үнэхээр энэ сайхан байна. Цаг наргүй нийслэл хотын өнгөзөм цэвэр тохилог орчинд анхаарлаа хандуулан ажиллаж байдаг мянган тогтчилт үйлчилгээний ажилтнуудын нэг төлөөлөл болсон түүний хувьд аж ахуй нэгжүүдийн ганах зам талбайгаа жаахан ч гэсэн цэвэрлэжгээсэй гэж хүсэж явдгаа нуусангүй. Мөн түнчлэн иргэдийг хогийн совнд хийгээсэй гэсэн чин хүсэлтэд явдгаа мөн илэрхийлсэн юм а. Тэгээд энэ албан газар аж ахуй нэгжүүд бол одоо хотын даргын захирамж гарсан. Батуулд арга хүртэл UBS телевизээр ярьж байсан л да. Одоо ингээд албан газар одоо ингээд 50 м газраа цэвэрлэнэ. Тэгээд цэвэрлэхгүй байж байгаа засан дээр нэг хүн халтарч унах юм бол тэр төлбөрийг албан газраас нь гаргуулна гэсэн. Одоо тэрийг энэ албан газрууд сонссонд байгаа. Тэгээ одоо сэтгэлдээ гарч цэвэрлж байгаа албан газар ховорхон л байна. Тий. Энэ албан газруудыг урдах талбай нь бол одоо ерөөсөө энэс одоо энэ албан газрын үүднээс энэ саад хүртэл 50 м 5 м-с ч газар хүрэхгүй. Энийг засарангууд цэвэрлжүүл өөрсдөд нь л хэрэгтэй баг тий. Өнөөдөр үндэсний тусгаар тогтнол эрх чөлөөний 104 жилийн ой дохиож байгаа. Орой бүр цэнхэр дэлгэцээр үзэгч та бүхэндээ хүрдэг тол мэдээллийн хөтөлбөрийн хамт олон энэ өдөр баярлах амрах завгүй ажиллаж байгаа эдгээр чимээгүй баатруудыг онцлон үзэгч та бүхэндээ хүргэлээ. Үзэгч таны юу сансан юусэн хүсэл ирж буй 2016 онд бэлэг болтугай бидэнтэй цуг байгаарай TV8.